Мөнөө жилхээ байгаль орчны халбарда шинээр батлагдсан хуулиуд мөрдөгдөж эхлэх болоод байна. Байгальд хайр найруугүй хандаж бохирдуулж ерхэн зон ажихын иргэд ногдуулах хариуцлагыг шинэ хуульд шангадах юм. 90 онохон хойш манай гүрэнд байгаль хамгаалалтад шиглэлдэг 30 гаруй хууль мөрдөгдөж ерхэн. Хуулиа тоош хамлахааргүй олон байгаашаа эзэг хуулиуд амьдралд хэрэгжих боломжгүй нөгөө дээгүүр хариуцлагын тогтолцоо тодорхойгүй байхнаа мөнөөдөр байгаль руугаа хүйтэн сэтгэлээр хандагсад их болоо. Тийгээ энэ олон хуулийг багсалж өөрхөх хариуцлагын шангатан байгаль орчны багсах хуулийг мөнөө жил хэхлэн мөрдүүлэхэр болоо. Байгалийн баялагийг ашиглах хамгаалахад бохирдуулагч төлбөр төлдөг. Ашиглагч нь хамгаалагч байх ёотой. Төлбөр өндөр байх. Хуушин хуулиудад 25 мянган солихообоор торгох хариуцагчд нь арга хэмжээ аваад өнгөрдөг байгаа хандаа. Байгалийн нөөцийн амжиргааны шууд хараат байдаг хөдөөгөөс ард зоны байгаль хамгаалах, байгалийн нөөц ашиглагч шадвар тогтолцооыг бий болгох зорилгоор ард зон хайн дураа үндэхэн дээр нэгдээд нөхөрлөл байгуулах замаар оршин хуугаа газар нутгайнга байгаль оршин нөөц баялагийг хариуцсан хамгаалж давуу эрхтэйгээр эзэмшиж ашиглаж болох гэн зарчмын аш холбогдолтой хэдэн нэмэлт өөрчлөлтийн шинэ хуульд тусгаж өгөө. Баялагын ашиглах төлбөр гүрний төвөвт ордог, эргээд амтэн ургамлын хамгаалалтад зориулагдах нь бага байдаг хадны хуулиар зохицуулаад шинжилээд урд гаргахын хуулиндаа 18 хуулийн 8 хууль болгож шинэ 2 хууль нэмээд улсын их хүрэнд оруулаад эдийн хуульд байгаль орчны асуудал шийдэгдэх боломжтой болох. Хуулийн жилүүдэд манай гүрэнд уул уурхайн халбар эршинтэй хөгжиж энэ халбарын уул уурхайн нөхөн хэрэгэлтийн асуудал хурцаар тавигдах болоо. Мөнөөдрийн байдлаар манай гүрний Юхан аймгийн 21 хуманд 2 сая 112 мянган га талбай хүйдөөд нөхөн хэрэгэлт хэгдэнгүй орхигдоод байна. Тиймхэд шинээр мөрдөгдөх хуулиудад байгаль орчны нөхөн хэрэгэлтэд тавих хяналт шаардлагыг өндөржүүлэн уул уурхай гэлтгүй байгалаа сүйтгэж бохирдуулж байгаа зонд өөрүүлэх хариуцлагын тогтолцоонд ихэн өөрчлөлт орох. Сэтгэл гаргаж шадаахаа олон зонтой төрөөшөө зөв төлөвлөж хүн зон илүүр ажихух бололцоотой болохыг харуулхан түвэ бүхнээ зарим хот жишээ болно. 90 гаруй мянган ард зонтой аж үйлдвэрлэл газар тариалангийн бүхэн нутаг Дархан уул аймагт сэвэр тогшилтоороо гахигддаг. Дид бүт сайтай энэ хотынхин хари хот төлөвлөлт газар зохион байгуулалтыг хайн хэдгээрээ барилга хот байгуулалтын халбарын хэмжээнд үнэлэгдөөд шинэ оноо угтана. Дарханы зонанга амралтын шөлөөтэй өнгөрүүлэх согсолборыг бий болгоод нийтдээ 4.2 га газарт ажиллаж ухаан оргилуур ногоон байгууламж зам талбай гэрэл төлөг шимэглэлтэй томхон юм болоо. Олон улсын хоттой байдалд нийсхэн загвараар хэгдээ Голланд хатан хаанаас цэцэрлэгт хүрээлэн ханаа аваад байна бж. Дархамны хотог шавд бид хотоо цэцэрлэгт хүрээлэн байгуулахыг зориод байна бж. Хотоо төвөө Асигээ бүхэ газарт цэцэрлэгт хүрээлэн зориулхан хот хаан шүгэ гэж барилгын халбарын хин үнэлнэ. Хамгай том цэцэрлэгт хүрээлэн хамгай төрөшийн дүүжин гүүртэй энэ аймаг зүүн болоход хамгай ногоон хот болдгоороо алдартай. 2012 оны Ховд аймаг хүнэнгөө хөгжилж анхаарахын жил болгох зорилтыг тайлбарж оюунлаг ховд хөтөлбөрийг хэрэгжүүлэхэр болоо. Ховд аймаг мөнөөдөр 1000 гаруй багш 24 мянган ерөнхий боловсролын хургуулын хурагшидтай их дээд хургуулын олон мянган оюутнуудтай баруун бүхэдээ боловсролын хамгаа их шадамжтай аймагт багтана. Ховд зон олон 2012 оны оюунлаг ховд хөтөлбөрийг хэрэгжүүлэх томоохон зорилгыг тавиад байна. Харин энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх багш нарынгаа мэргэжлийн ур шадвар нийгмийн асуудалд анхаарахаар болох. Энэ хөтөлбөрийн мөн шанараар нь амьдрал дээр үр өгөөжтэй муу бишээр хүнээ хөгжүүлэхдээ хэрэгжүүлэх багш хурган хүмүүжүүлэгчтэй өөрөг өндөр юм. Багш зон мөнөө аймгийн оюунлаг багш болохоо өрсөлддөг болоо. Гүрнэнгө боловсролын системээ үйлэх хэрэгтэй үнэнш бүтөөш сэтгэлээр хандаж оролцож Ховд аймагны оюунлаг ард зон болох мөнөөдөртөө хөрөөбж. Оюунлаг байхад таандаа оруулах хувь их гэж боловсрол олхон зон бүрийн мэдэх. 2009 оноос хэрэгжүүлж эхлээд байгаа оюунлаг ховд хөтөлбөрийн үр дүн мөнөө оны СССР үнэлэнд өгнөгдөх юм хадаа.
Энэ хөтөлбөрийн хүрээнд Ховд аймгийн ерөнхий боловсролын хургууль тоногт хөөмж хайнаар бэхшиж чадаа. Дэлхийн протезны зах зээл 63% ганцаараа нийлүүлдэг Солонгос Тэжон хоттой протезны үйлдвэрлэлөө эмэм агентлаг хурвууллаа. Протезны үйлдвэрлэл Азиашгүй, Америкчгүй, Европчгүй бүтээгдэхүүний нийлүүлдэг Солонгосын адил төрлийн үйлдвэрүүд хамгаа том хувь үйлдвэр юм. Солонгос гүрний Тэжон хоттой Корнтек протезны үйлдвэр өнөөдөр Азиад тэргүүлэх хэмжээний үйлдвэр болон өргөжөө. Түнхнээ хиймэл үе, өвдөгнээ үе, нурууны үе гэхэн хамгаа хөлөө үе шанартай бүтээгдэхүүний Ази, Америк, Европ зах зээлд нийлүүлдэг юмхад. 2000 онд байгуулагдсан манай үйлдвэр эмнэлгийн халбарт дэвшилтэд шинэ бүтээгдэхүүний өнөөдрийг хүртэл гаргахаар байна бий. Дэлхийн протезны зах зээлийн 63% бид дангаараа нийлүүлж байна бий. Энэ гэхэд бид зах зээлдээ тэргүүлэгч байхын зэрэгсээ шанартай, хямд, өрсөлдөх шатахаар хэмжээний бүтээгдэхүүн гаргана бий. Харин хүн зоноо биеийг хиймэл үйлдвэрлэхээ гадна бид өмнө эмнэлгийн нарийн шинэ бүтээгдэхүүний зах зээлд нийлүүлэхээр төлөвлөж байна бий. Түнхнээ хэмэл үе, өвдөгнээ үе, нурууны үеийг үйлдвэрлэхэд асар их цаг хугацаа дамжлага шаардагдана. Эдний үйлдвэрлэхэд тулд дээд зэрэг хяналт нарийн мэргэжилтэнгүүд хөдөлнө. Хөлөө бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлэхэд тулд тэд нэг бүр бүтээгдэхүүнүүдэд хахад жилийн хугацаанд туршилтад оруулж байж гаргадаг. Бүтээгдэхүүнээ бид урьдах хэлсэншин нарийн аргаар хэдэг. Бидний зах зээл ширүүн өрсөлдөөн дунд байдаг хадна. Хамгай гол нь хөлөө үеэ хэмэл үе үйлдвэрлэх нарын тоногт хөрөмжөө байж хайн зах зээлд тэсгэвдээ. Эмчилгээний халбар хайнаар хөгжсөн Япон гүрэн өнөөдөр энэ үйлдвэрээ бүтээгдэхүүнийг худалдаж авна. Бүтээгдэхүүнээ өндөхан үйлдвэрлэх өөрийн үн өндөр, тиймхдаа хүнээ биед тохирхон хор нөлөөгүй бүтээгдэхүүн гаргана гэдэг амаргүй гэж үйлдвэрийнхэн хэлсэн. Хойшлоо тэд дотоод зах зээлд бүрийн хангаад тэргүүлэгч байх зорилтыг тавина. Бүгд найрамдах Солонгос улсын Комжу үндэхний музейн тухай хурвуулга үзүүлэхөө байна бий. Гүрнэнго эртний түүхэн хоёлын үеийн хамгийн ихээр хамгаар шатахан гүрэн бүгд найрамдах Солонгос улсын юм. Бидний зочрлон Комжу үндэхний музей анханхадаа 1940 онд байгуулагдаж байх түүхтэй. Энэ музейд энэ гүрний хамгаа эртний 3 гүрний нэг бэгж гүрний түүхэн хоёул олдвруудыг цогцлоохон байна. Манай эрнэхээ өмнөх 18 дэх оноо манай эрнээ 660 он хүртэл энэ гүрэн оршин тогтнож байх нь юмхад. Тэр үед Солонгостой хамгай том гүрэн байхын бэгжээгээ түүх арвин гэж хэлж болохоор Комжу үндэхний музейд ойролцоогоор 20,000 олдврууд халаглагддаг байна. Ийгээд тухайн үеийн хаан хатны бунхан хятадтай асархан олдврууд байна. Тэр үедээ бэгж гүрэн хятадтай найрсаг харилцаатай байхныг гэршлэн гэж музейн хүтэрших хэлнэ. Үндэхний түүхээр бахархах биш гүрэнд түүхээ хурталчлах хүрээнд Солонгосын үндэхний энэ музей олон хэлээр танилцуулга хэвлэн тараана. Бидэнд шие жуулчлалаа шиглэлээр тэднээ хурлцах хэлбэр гэж хэлж болохоор олон хэлээр танилцуулга хэвлэн тарааж байна. Энэ бол бидэнд ч гэсэн аюул. Ийгээд мэдэмнэ жаргав шинэ онтой азтай хэмэртэй яваарэгтэй дараа уулзатраа.